Сайн байцгаана уу хүмүүс ээ. 4-р ангийн хүн байгаль хичээл маань эхлэхэд бэлэн болоод байна. Та бүхэн маань сурах бичгээ, хичээлийн хаан дэвтрийг үзэг харандаатайгаа бэлэн болгоод багштайгаа хамт хичээлээ судлаад яваарай. Өмнөх хичээл дээр бид соронзны тухай, соронз юу татдаг, ямар материалыг татдаг, ямар материалыг татдаггүй талаар хичээлүүдийг судалсан байгаа. Одоо бүгдээрээ үргэлжлүүлээд соронзныхоо өөр нэг шин чанарыг судална. За, хүүхдүүд ээ, энэ бол соронз. Өмнөх хичээл дээр бид нэр үзсэн. За, багш нь соронз томруулаад самбар дээр байрлуулъя. За, өмнөх хичээлдээ үргэлжлүүлээд бүгдээрээ соронз маань төмөр метал зүйлүүдийг татдгийг мэдсэн. За, тэгвэл тэр төмөр метал зүйлүүдээ аль хэсгээрээ илүү татаад байдгийн болоо? За, соронз маань энэ хэсгээрээ илүү татаад байгаа юм болоо? Энэ хэсгээрээ илүү татдгийн болоо? Эсвэл энэ хэсэгтээ юм уу? Бүр энэ хэсгээрээ ч илүү татаж магадгүй. Бүгдээрээ тэгвэл энэ туршилтыг хийж үзье. За, багш нь. За, энэ тавган дээр тусгаалan бэлтгэсэн төмөр бичгийн хавчаарнууд байна. За, мөн бидний өмнөх хичээл дээр хэрглэжсэн сорон цагаа. За, хүмүүдээ бүгдээрээ туршилт руугаа анхаарлаа хандуулаарай. За, энэ хараарай. Соронзны маа аль хэсэгт илүү бичгийн хавчаар илүү татагдж байна? Тэгвэл соронзны маань гол хэсгээр бичгийн хавчаарыг татсангүй тийм үү? Энд татсангүй харин хоёр цахаараа буюу хоёр үзүүртэй бичгийн хавчаараа илүү татчих гэсэн бий. За, багш нь ингээ бичгийн хавчаарыг тэмдэглэе. За, тэгвэл соронзны маань бичгийн хавчаарыг илүү татаад байгаа энэ хэсгийг соронзны туйл гэж нэрлэдэг. Үүнийг соронзон туйл хэмээн нэрлэдэг. За, тэгвэл энэ шулуун соронзны хувьд хоёр үзүүртэй туйл нь байна. За, тэгвэл анхаараарай хүмүүс ээ. Энэ тах соронзны хувьд туйл нь хаанаа байх вэ? За, мэдээж соронзны маань хамгийн их бичгийн хавчаар татж байгаа хэсэг бол соронзны маань туйл болж байгаа. За, туршаад үзье. За, хараарай хүмүүс ээ. Мөн адил соронзны маань үзүүр хэсэг бичгийн хавчаарыг илүү татаад өгч байна. Тэгэхээр дах соронзны маань туйл нь хоёр үзүүртэй байх нэ гэж ойлгож байна. За, тэгвэл соронз маань яагаад ийм хоёр өөр өнгөөр ялгаж өгснэг бүгдээрээ ойлголоо. Энэ бол туйлыг тэмдэглэсэн байна. Тэгвэл соронзнууд манд хоорондоо туйлаараа хэрхэн үйлчлдэг бол гэдгийг бүгдээрээ дараагийнхаа туршилтаар хийж үзье. Дараагийн туршилт. За, багш нь тусгаалan бэлдсэн юм саван дээр соронзнуудыг, дугуй соронзнуудыг байрлуулсан байгаа. За, дээр анхаарлаасаа хандуулаарай. Соронзныхоо мөн туйлуудад туйлууд нь хэрхэн үйлчилж байна вэ гэдэг дээр анхаарлаасаа хандуулна шүү. За, хараарай. Яасан байх хүмүүс ээ? За, багш наа хаа дарыг. За, энэ яагаад соронзнууд маань хоорондоо зайтай болоод байна? Яагаад бие биенийгаа түлхээд байна? За, бидний өмнөх соронз болохоор туйлаар нь ялгаад өгцөн байсан. Цинхэр болон улаан өнгөөр хоёр туйлыг ялгаад өгцөн байгаа. За, тэгвэл энэ дугуй соронзны хувьд мөн улаан, цинхэр гэсэн өнгөнүүд байгааг харж байна. Тэгвэл хамгийн ихний дээдлийн соронз маань улаан туйл маань доош харсан байна. Хоёр дахь соронзны маань улаан туйл маань дээш харсан. Тэгэхээр ижил туйлууд маань түлхэлсэн байж магадгүй. За, тэгвэл багш нь эсрэгээр нь туйлыг солиод үзье. За, яасан байх хүмүүс ээ? Туйлууд маань, эсрэг туйлууд маань таталцж байна.
За тэгвэл яг энэ туршилтыг бүгдээрээ том соронц дээр хийгээд үзье. За. Багшны шулуун 2 соронц байна. За, ижил туйлуудыг түлхээд үзье. За, ахиад тараараа хөтлөө. За, түлхэлцэж байна, тийм үү? За, тэгвэл эсрэг туйлуудыг артуулад үзье. За, эндээс бид нэр ямар дүнэлтэнд хүрэх вэ гэхлээр ижил туйлууд бол дүлхэлцэж эсрэг туйлууд нь таталцж байна гэдгийг ойлгоч. За. Багш нь соронзыг томруулад энэ дэр гаргалаа. За, тэгвэл ижил туйлууд маань хоорондоо түлхэлцэж байна. За, багшаагаа дагаа тэмдэгтээ зураад тэмдэглээд хийж болно. За, түлхэлцэж байна гэсэн санааг багш нь хоёр сум зураад сумаа. Багш нь соронзоо томруулад самбарт байрлууллаа. За, ижил туйлууд маань хоорондоо түлхэлцэж байгаа учраас багш нь сумаа хоёр тал руу харуулад зурлаа. За, багшаагаа дуурайгаад бүгдээрээ тэмдэгт дээрээ зураад тэмдэглээд яваарай. За, тэгвэл эсрэг туйлууд маань яах вэ хүүхдүүд ээ? Мэдээж таталцсан. За, тийм учраас багш нь сумыг өөдөөс нь харуулдаа зур. За. Ижил туйлууд маань түлхэлцэж харин эсрэг туйлууд маань таталцж байна гэдгийг бид нар сая туршилтаараа ойлгож авлаа. За, за хүүхдүүдээ өнөөдрийнхөө хичээлийнхаа мэдлэгийг хэдүүлээ хэрэглээд нэгэн сонирхолтой тоглоом тоглож үзье. За, багш нь тоглоом тоглохын тулд жижигхэн ийм тоглоом машин дээр соронц байрлуулсан бэ. За, энэ машиныг за гараа хүргэлгүйгээр хэрхэн яаж хөдлөх вэ? За, тэгэхээр багш нь мэдээж машиныхаа замыг бэлтгээд өгсөн байгаа. За, машина энд байрлуулъя. Машин дээрээ би соронц байрлуулсан учраас надад бас өөр нэг соронц хэрэгтэй байх тийм үү? За. Мэдээж ижил туйлууд маань түлхэлцэж, эсрэг туйлууд маань таталцсан. За, машин маань урагшаа хөдлөн эсвэл ухрана гэсэн хөдөлгөөнтэй байгаа тийм ээ. За, бүгдээрээ тоглоомоо тоглоё. За, мэдээж соронцны маань эсрэг туйлууд таталцсаж, ижил туйлууд маань түлхэлцдэг чанар ашиглана. За, тэгэхээр машинаа бид нэр урагшаа хөдлөхийн тулд ижил туйлуудыг ойртуулна. За, хараарай хүүхдүүд ээ. За. За, тэгвэл машинаа ухрахын тулд яах вэ? Эсрэг туйлуудыг ойртуулна. За, хараарай хүүхдүүд ээ. За. Энэ тоглоомыг гэр бүлийнхэн тагаа машин хин гараа гүргэлгүйгээр хурдан машин барих вэ гэх мэт тоглоомуудыг тоглож болох юм. Гэхдээ гэр бүлийнхаа том хүний хамтаар аюулгүй ажиллагааны дүрмийг баримталж ажиллана. За, багшд нь энэ туйлыг нь тэмдэглээгүй дугуй соронц ээ. Өнөөдрийнхөө хичээлийн бид нар таталцж түлхэлцэн гэсэн чанараа ашиглаад бүгдээрээ дугуй соронц дээр туйлыг тодорхойлох юм. За, мэдээж дугуй соронцны маань туйл маань энэ хавтгай тал дээр байгаа. За, багш нь тусгайлан бэлдсэн цэнхэр болон улаан өнгийн цаас бэлтцсэн байгаа. За, улаан туйлаар улаан өнгийг тэмдэглэсэн туйлаар ордуулад үзье. Таталцж байна. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг лээ? Мэдээж эсрэг туйл гэсэн үг. За, тэгвэл дугуй соронцны маань дээд туйл маань цэнхэр өнгөтэй ахна. За, тэгвэл нөгөө туйл маань мэдээж улаан байна. За, сая бид нэр шулуун соронзоо улаан хэсгээ доош нь харуулсан шүү дээ. За, тэгвэл шалгаад үзье. Мэдээж туйлууд маань яг хэвтэй үлээ түлхэлцэх хэвтэй тийм ээ. За, харж гинэ.
За. Өнөөдрийнхөө хичээлдэр бүгдээрээ соронцны туйлууд хоорондоо хэрхэн үйлчлэдэг талаар судаллаа. Өнөөдрийн хичээлийг тэмдэглэсэн нэгэн сурагчийн тэмдгийг харуулж байна. Дэвтэрт дуршилт, дуршилтын үр дүнг зургаар болон бичгээр тэмдэглэсэн байгааг харж болохоор байна. Найзынхаа дэвтрийн тэмдэглэлээс санаа аваарай хүүхдүүдээ. Ер нь соронзон ашиглаж тоглохдоо гэр бүлийнхаа хамтаар аюулгүй ажиллагааны дүрмийг баримталж тоглоорой хүүхдүүдээ. Соронзоор тоглохдоо эсвэл дуршилт хийх явцдаа бага насны дүүдээ өгч тоглуулах болон амдаа хийх нь маш аюултай гэдгийг санаарай. За, соронзны тухай илүү ихийг мэдхийг хүсэх юм бол илүү дэлгэрэнгүй судалмаар байгаа л сурах бичгийнхаа 28-29 дэх хуудсыг судалж уншаарай хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээл маань үүгээр өндөрлөж байна. Дараагийн хичээлдэр эргэн уулзъя. Баяртай хүүхдүүдээ. Сайн бацхан уу хүүхдүүдээ. Багш та бүхэндээ амны хөндийн эрүүл мэнд хичээлийг заах болноо. За, багш та бүхнээс нэг асуулт асууя. Хүүхдүүд та бүхэн шүдээ өдөр болгон тогтмол угаадаг уу? За, угаадаг бол маш сайн байна. За, угаадаггүй хүүхдүүд нь яг одооноос шүдээ тогтмол угааж шивших нэ. Багш та бүхэнд шүдний талаар, шүдээ арчлах талаар мэдээллийг хүргэе. Шүд нь хоол хүнсийг тогтоон барих, жижиглэх, таслах, бутлах, няцлах үүрэгтэй. Шүд нь бүрэн бүтэн эрүүл зөв ургасан, эрүүл цагаан байх нь хоол боловсруулах эрхтэн тогтолцоог сайжруулахаас гадна хүнийг гоо сайхан харагдуулдаг, мөн өөртөө итгэлийг нь нэмэгдүүлдэг. Мөн хэл ярианы хөгжилд маш чухал ач холбогдолтой. Шүдээ угаахгүй, хэрвээ буруу угааснаас бол шүд нь ийхүү өвчлөг юм байна. Шүд нь өвчлснөөр амнаас эвгүй үнэр гарч, за би бусдад муухан харагдаж байгаа болов уу гэсэн хүүхдүүд бусд хүмүүс болон өөртөө итгэлгүй болдог байна. За, шүдийг буруу ургахад мөн өвчлөхөд нөлөөлдөг хүчин зүйл нь шүдээ хилээрээ оролдох, үзэг бала амандаа хийх, хурц үдүртэй зүйлээр шүдээ эмчлэх, чихэрлэг хоол хүнс болон чихэр жимс ихээр хэрэглэх, мөн шүд цоролт болон шүдний өвчлөлтийг хайхрахгүй өнгөрөөснөөс болж шүд өвчлөдөг, мөн буруу ургадаг байх нэ. Шүд нь өвчлсөн бол хүүхдүүд та бүхэн эмчлүүлэх ёстой. Харин шүд нь эрүүл бол урьдчилан ширгэх нь маш чухал юм. За, ингээд бол хүүхдүүд та бүхэн шүдээ тогтмол арчлаарай. Шүдээ арчлахдаа өглөө цайгаа уусныхаа дараа орой унтахынхаа өмнө шүдээ тогтмол угаах, шүдний сойцыг болон шүдний ог эмчийн тусламжтайгаар сонгох, шүдний сойцон дээр шигчийн хурууны хумсны толион чиний ог түрхэх, аарул, ээзгий, алим лирийг идэж, эрүүнийхээ булчинг сайжруулах, мөн шүлснийхээ ялгарлыг сайжруулах нь чухал юм аа. За, саяны хэлсэн зөвлөмжөө багш нь энэ бодит цагвар дээр үзүүлье. За, шүдээ угаахдаа сойцоо зөв сонгох нь маш чухал юм. За, шүдээ угаахдаа нэг талаас нөгөө тал руу нь хөө хөдөлгөөнөөр угаана. Сойцоо 45 химийн налуу байрлалтайгаар дээрээс доош нь чичирхийлээд шүрд хөдөлгөөнөөр 3 удаагийн давтамжтай угаана. За, ингээд нэг шүдэн дээр чичирхийлээд дээрээс доош нь шүрдэх, чичирхийлээд дээрээс доош нь шүрддэх хөдөлгөөнийг 3 удаагийн давтамжтай угаагаад нөгөө тал руугаа ингэж хөөж угаана. Хөөж угаахтаа гараа эсэргээр нь хүүхдүүдээ ингэж сольж угаахгүй. Харин бугалгаар нь ингэж эргүүлж угаана. За, ингээд чичирхийлээд шүрдэх, чичирхийлээд шүрдэх энэ хөдөлгөөнийг хийснээрээ хоолны бохирдлыг маш сайн цэвэрлэж өгдөг. За, ингээд дээд шүдний гадна талын гадаргуг угааж дуусны дараа эсрэг дотор талын гадаргуг мөн адил дээрээс доош нь чичирхийлээд шүрдэх хөдөлгөөнөөр угаана. Ингээд нэг талаас нөгөө тал руу нь хөөж угаасны дараа, за, энэ шүдний дотор талын гадаргуунд ирээд дээрээс доош нь шүрдэх хөдөлгөөнөөр ингэж дууссан байгаа тийм үү. За, яг доод шүднийхаа дотор талын гадаргуугаас одоо эсэргээр нь доороос дээш нь чичирхийлээд шүрдэх хөдөлгөөнийг хийж угаана. За, шүднээс буйл руу гэсэн энэ эсрэг хөдөлгөөнийг хийж болохгүй шүү хүүхдүүд ээ. За, ингэж чичирхийлээд шүрдэх дээрээс доороос дээш нь энэ хөдөлгөөнийг угаагаад шүдээ хөөж угаагаад энэ талд нь дууслаа. За, чичирхийлээд
дээш нь шүрдэх. За нэг шүдний гадаргуу дээр 3 удаа хийж дуусаад яг энэ шүднийхээ гадна талын гадаргуу дээр ирнэ. За мөн адил чичирхийлээ шүрдэх хөдөлгөөнөөр 3 удаагийн тавтамжтай шүднийхээ гадна дотн талыг угааж дуусны дараа шүдний зажлуурын хэсгийг угаана. За шүдний зажлуурын хэсгийг угаахдаа сойзоо параллел байрлуулад шулуун хөдөлгөөнөөр угаана. За аль эсвэл тойрог хөдөлгөөнөөр хүүхдүүд та бүхэнд аль нь хэлбэр байна? Энэ аргаар угааж дууслаа залхуурын зажлуурын хэсгээ. За үүдэн шүдийг мэдээж хүүхдүүдэд орхигдуулж болохгүй. За шүднийхаа сойзны арын үсээр гадаг тишин шүрдэх хөдөлгөөнөөр нэг шүдний гадаргуун дээр 3 удаагийн давтамжтай хийж угаана. За ингээд шүдээ бүрэн угааж дуусныхаа дараа хилээ заавал угаана. За хилээ угаахдаа сойзоо хөндлөн бариад хойноос нь урагшин шулуун хөдөлгөөнөөр ингэж угаана. За тойрог хөдөлгөөн болон хөндлөн хөдөлгөөнөөр хилээ угааж болохгүй нэ. За ингээд амаа угааж дуусныхаа дараа усаар зайлаад асгана. Их хэмжээний усаар хүүхдүүдээ амаа зайж болохгүй шүү. За хүүхдүүд та бүхэн энэ зөвлөмжийг өглөө цай уусныхаа дараа орой унтахынхаа өмнө тогтмол угааж хөвшээрээ. Шүд хүүхдүүдээ угаах нь чухал. Гэхдээ эрүүл яг зөв аргаар угаах нь хамгаас илүү чухал юм аа. За дэлгэрэнгүй мэдээллийг миний хүүхдүүд сурах хүчийнхаа 6 дугаар хуудаснаас 11-р хуудасны хооронд дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Гэртээ гэрийнхэнтэйгээ хамтраад 11-р хуудас дасгал тавийг энэ зургийн дээр өөрийнхөө шүдийг өвчилсэн хэсгийг шалгаж тэмдэглээд өөрийнхөө шүдийг амралтын хугацаанда эмчилүүлээрэй. Шүд эрүүл бол бие эрүүл. Баярлалаа. Сайн байцгаана уу? За телевиз үзэн суугаа хүүхдүүдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээлээрээ бид уриалга бичиж сурцгаая гэсэн цоврал хичээлийнхаа сүүлийн хичээлийг судлах болно. За хичээлийн маань сэдэв уриалгыг засан сайжруулж бичиж. За хичээлийнхээ эхэнд бүгдээрээ өмнөх хичээлүүдээр үзсэн мэдлэг чадвараа сэргээн санцгаая. Уриалга гэж юу вэ? За уриалгыг ямар зорилгоор бичдэг вэ? Ирэх цөлн бодоод өмнөх мэдлэгээ сэргээн санаад гэр бүлийнхэнтэйгээ харилцсан ярилцаарай. Амн уриалгыг хэрхэн яаж ямар алхмуудаар бичдэг вэ? Сэргэн санаа. За хамтдаа дэлгэцрө анхаарлаа хандуулъя. Бид уриалгыг бусдыг сайн сайхан зүйлд уриалan бичдгийг тань мэдсэн. За амн уриалгаа бичэхдээ хинд юуг хэрхэн яаж бичгээ төлөвлөж за энэ хүү төлөвлөгөөнийхөө дагуу уриалгаа бичдгийг өмнөх хичээлүүдэрэ тань мэдсэн. За өнөөдрийн хичээлээр бид нэгэн сурагчийн бичсэн уриалгыг уншиж, за түүнийгээ бүтцийн дагуу ажиглан, за зөв бичих дүрмийн алдааг нь засаж, дүрмийн мэдлэгээ баттахна. За мөн бичсэн уриалгаа хэрхэн яаж засан сайжруулдаг вэ гэдгийг ажиглан харьцуулан ярилцах болно. За ингээд хичээлийнхээ төгсгөл багш нь төлхөөрөөг ашиглан уриалга бичихийг бичих даалгаврыг хүүхдүүдэд өгнө. Уриалга бичих төлөвлөгөө харагдчихэв. За энэ сурагч маань төлөвлөгөөгөө хэрхэн яаж бичсэн бэ? Бидний өмнөх хичээл дээр үзсэн шиг бүтцийн дагуу төлөвлөгөөгөө зөв бичиж чадсан эсгийг анхааралтай ажиглаж хараарай. За хүүхдүүдэд ном уншихыг уриалахаар төлөвлөгөөндөө тусгасан байна. За ингэхдээ их зүйл сурах, оюун ухаан, дуртай гэсэн үгсийг тулгуур үгсээрээ сонгон авчээ. За уриалгаа эхлэл гол төгсгөл хэсэгтээ санаагаа хэрхэн байрлуулсныг мөн анхааран ажиглаарай. За эхлэл хэсэгтээ номонд дуртай гэдгийг бичгээр төлөвлөсөн харагдчихээн. Анхааран гол хэсэгтээ бол номноос сурах зүйл их шүү гэдгийг анхааруулахаар төлөвлөжээ. За ингээд төгсгөл хэсэгтээ бол ном их уншараа гэсэн уриалгыг бусдаа уриалахаар төлөвлөгөөндөө оруулсан байна. Одоо хамтдаа бүгдээрээ сурагчийн бичсэн уриалгыг анхаарч үншээ. За уриалга уншихдаа уриалга маань бүтцийн дагуу зөв бичигдсэн байна уу гэдгийг анхаараарай. За мөн зөв бичих дүрмийн алдаатай үг байгаа эсгийг бас анхаарч ажиглаарай. За багштайгаа зэрэгцээд уриалга уншаарай. Уриалгын сэдэв ном уншицгаая. Номонд дуртай байх хэрэгтэй.
ном унших нь аливааг танин мэдэхэд тустай мөн номноос сурах зүйл их байдаг. За ном уншиж оюун ухаанаа хөгжүүлэхийг урайлж байна гэсэн урайлга байна. За хамтдаа дахин ажиглая. Хинд юуг урайлахаа? Тодорхой гаргаж чадсан хэсгийг анхаараарай. За мөн эхлэл гол төгсгөл хэсэгтээ урайлах санаагаа зөв тусгасан хэсгийг мөн анхаараарай. За урайлгаа бүтцийн дагуу хамтдаа шинжий. Дэлгэц рүү анхаарлаа хандуулаарай. За урайлгандаа ном уншихыг урайлсан. А гэхдээ хинд хандан урайлсан нь тодорхойгүй байна. За үүнийгээ бас хүүхдүүд маань анхаарч ажигласан бахаа гэж өгшнөөдж байна. За харин урайлах бичих шалтгаан болон хэрхэн яаж юуг урайлах вэ гэдгийг энэ сурагч маань маш товч тодорхой сайн гаргаж чаджээ гэж өгшнөөлж байна. За монгол хэлний хичээлээр бид аливаа зүйлийг бичгтээ алдаагүй зөв бичиж сурах нь маш чухал байдаг. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа энэ урайлганаас зөв бичих дүрмийн алдаатай ямар үг байгааг ажиглаж анхаарч харцгаая. За зарим сурагчт маань аль хэдийн одоо алдаатай үг олж тэмдэглээд дэвтэртээ зөв бичиж чадсан бахаа гэж ингэж бодож байна. За мөн одоо дэлгэцэнд харагдаж байгаа тодруулан бичсэн үгсийг анхааралтай ажиглаарай. Яагаад багшин доогор нь тодруулан зурсан болоо? За тэгвэл уншицгаая. Уншиж гэсэн хоёр үгийг сурагч маань урайлгадаа алдаатай бичжээ. За яагаад энэ үг маань алдаатай байгаа юм болоо? Алдаа нь аль хэсэгт байна вэ гэдгийг эргэцүүлээрэй. За тэгвэл уншицгаая гэсэн үгэн лүг анхаарлаа хандуулъя. Үгийн дунд орсон жэ, чэ, иш гэвлэгчийн ард богино их шиг бичгээр бол зөвхөн и бичих ёстой. Тэгэхээр энэ дөрмөр бол уншицгаая гэдэг үг маань уншицгаая. Аа уншиж гэдэг үг маань уншиж гэж бичигдэх ёстой юм байна. За тэгвэл одоо хамтдаа энэ дөрмийнхаа дагуу тасгал даалгаврыг ажиллая. За хамтдаа саяны үдсэн дөрмийнхаа дагуу тасгал даалгаврыг ажиллая. За самбарлуу анхаарлаа хандуулаарай. За бичих, заншил, ажил, хөгжим, амжилт гэсэн үгсийг багшин самбартнаалаа. За тэгвэл үгийн дунд орсон чэ, иш, жэ гэсэн гэвлэгчийн дараа ямар гэвлэг чичих вэ? За дэвтэртээ энэ үгээ зөв болгоод бичээрэй. За бидний давтсан дөрмийн дагуу бол үгийн дунд орсон жэ, чэ, иш гэвлэгчийн дараа зөвхөн богино и бичнэ. За тэгвэл энэ үг маань бичих, заншил, ажил, хөгжим, амжилт гэж зөв бичигдэх нэ. За энэ эдгээр үгсээр хамтдаа бүгдээрээ холбоо үг зохиоцгоё. За мөн та нар маань холбоо үгээ зохиогоод гэр бүлийнхэнтэйгээ хамтран ярилцаарай. За бичих гэдэг үгэн дээр эхлээд холбоо үг зохиоё. Хичээнгүй бичих, за хуулан бичих, зөв бичих гэх мэтээр холбоо үг зохиож болж байна. За тэгвэл заншил гэдэг үгэн дээр ёс заншил, за зан заншил, за ажил гэдэг үгэн дээр бүтээлч ажил, ажил хийх, дуу хөгжим, хөгжим сонсох, за амжилт гаргах, ажлын амжилт зэрэгээр холбоо үг зохиож болох нэ. За жижигшийн дөрмөө дэвтэртээ тэмдэглээд холбоо үгээ мөн дэвтэртээ тэмдэглэж аваарай. За хичээлийнхаа дараагийн алхамлууд бүгдээрээ хамтдаа шилжицгээе. За энэ хэсэгт бүгдээрээ бичсэн сурагчийн бичсэн урайлгыг хэрхэн яаж засан сайжруулж болох вэ гэдгийг хамтран ажиглацгаая. За дэлгэцэнд сурагчийн бичсэн урайлга, за мөн түүнийг засан сайжруулж бичснийг харуулсан байна. Анхааралтай ажиглаарай. За урайлгаа засан сайжруулж бичихдээ за бүтцийнхэн хувьд, за мөн зөв бичих дүрмийн хувьд, найруулгынхан хувьд засан сайжруулах ёстойг одоо хамтдаа ажиглацгаая. За багш та нартаа сайжруулан бичсэн урайлгыг уншиж өгье. За эндээс одоо бүтцийн хувьд, найруулгын хувьд хэрхэн яаж сайжирсан байна вэ гэдгийг анхаараарай. За хүүхэд бүр номыг шимтэн уншиж байх хэрэгтэй. За ном унших нь
Альваг танин мэдхэд тустай. Номноос сурах зүйл их байдаг. За хүүхдүүдээ ном уншиж оюун ухаанаа хөгжүүлцгээе гэсэн уриалга байна. За тэгвэл өмнөх уриалгын бүтцийг ажиглах явцад энэ сурагч маань хинт хандан уриалснаа тодорхой бичиг үйлсэн бол засан сайжруулсан уриалга дээрээ хүүхэд бүрд гэж хүүхдүүдэд хандаж бичснэг нь тодорхойлсон байна. За мөн номонд дуртай байх хэрэгтэй гэдгийг нь найруулгын үднэс хүүхэд бүр номыг шимтэн уншдаг байх хэрэгтэй гэж найруулан засжээ. За мөн ихийнхаа төгсгөл хэсэг дээр хүүхдүүдээ ном унших нь оюун ухааныг хөгжүүлдэг юм байна шүү гэсэн санааг тодтогхон гаргаж ирсэн байна. За мөн мэдээж уншицгаая гэсэн үгээ зөв болгож бичсэн байна. За ингээд өнөөдрийн хичээлээрээ бид зөв бичих дүрмээс гадна бичсэн уриалгаа хэрхэн яаж засан сайжруулж болох вэ гэдгийг хамтдаа суралцлаа. За багш нь бие даан хөгжих цагаараа хүүхдүүдтэй ном уншицгаая сэдвээрээ өөрийнхөө санаа бодлыг тусгаж шинээр төлөвлөгөө бичин уриалга бичих даалгаврыг өгч байна. За бичсэн уриалгаа мэдээж өнөөдрийн үдсэн мэдлэг чадраа хэрэглэн гэр бүлийнхэнтэйгээ хамт засан сайжруулж бичээрэй. За хичээлээ анхааран үдсэн хүүхдүүдтэй баярлалаа. Дараагийн хичээл хүртэл түр баяртай.